Ухаалаг үзэгдийн сонголт Брита ус цэвэршүүлэгч. Бид хлор ихтэй төмөр, нитрат, нитритийн агуулмж өндөртэй усыг өдөр бүр хүнсэндээ хэрэглэдэг. Энэ нь хүний биед сөргөөр нөлөөлж, өвчин үүсгэх гол шалтгаан нь болдог байна. Тэгвэл зөвхөн цэвэршүүлж шүүгээд зогсохгүй, эрдсээр баяжуулсан усыг крантнаасаа аваад буцалгаж хөргөх гээд цаг алдахгүйгээр шууд хэрэглэх боломжтой боллоо. Энэхүү боломжийг танд Америкийн Нэгдсэн Улсад үйлдвэрлэсэн Брита брендийн ус цэвэршүүлэгч олгож байна. Брита брендийн ус цэвэршүүлэгчийг ажил гэрийнхээ усны цоргоонд бэхлээд зөвхөн шүүсэн биш, магний кальци зэрэг эрдсийн агуулмжтай усыг хэрэглэх боломжтой гэдгээрээ давуу талтай юм. Одоо та бүхэн мэргэжлийн хяналтын ерөнхий газрын итгэмжлэгдсэн лабораторийн шууд крантнаас гарч буй ус болон цэвэршүүлэгчээр шүүсэн усны найрлагын харьцуулсан шинжилгээг харж байна. Хэрэглэхдээ амсаархан үндсэн хоёр хэсгээс бүрддэг суурь хэсэг, фильтр хэсэг гэсэн хоёр хэсгээс бүрдэж байгаа юм аа. За, тэгээд энэ гэрэл нь дохио өгч мэдэгддэг байгаа. Хэрв ногоон гэрэл асах юм бол ажиллаж эхэлж байна гэсэн үг. Ногоон гэрэл асахын тулд 100 литр ус гаргаж иж ногоон гэрэл аснаа. Хэрв улаан гэрэл асах юм бол энэхүү цэвэршүүлэгч нь дуусныг хэлж байгаа юм аа. Энэхүү Брита брендийн ус цэвэршүүлэгч нь хүний биед кальци, магний эрдсийг агуулмж нөхдгөөр давуу талтай. Брита ус цэвэршүүлэгчийг суурилуулахад маш амархан. Усны цоргоныхоо урд хэсгийг аваад оронд нь ус цэвэршүүлэгчийнхээ суурийг бэхлэнэ. Дараа нь шүүлтүүрийн хэсгийг дээр нь угсарч өгснөөр ус цэвэршүүлэгч маань бэлэн болно. Хэрвээ танай усны цорго нарийнхан бол энэхүү нэмэлт жиргийг хэрэглэх боломжтой юм аа. Шүүлтүүр нь 750 орчим сав ус шүүх боломжтой бөгөөд дууссан тохиолдолд зөвхөн шүүлтүүрийн хэсгийг солиход л хангалттай юм аа. Та яагаад заавал Брита брендийн ус цэвэршүүлэгчийг сонгох болсон бэ? За, ерөнхийдөө өмнө нь бол олон янзын ус цэвэршүүлэгч бол хэрэглэж ирсэн. А гэхдээ яг одоогийн сонгож ирсэн ус цэвэршүүлэгч маань ерөнхийдөө хэрэглэхэд бол их авсаархан, ажиллагаа багатай. А дээрэс нь Монгол хүний одоо биеийн шаардлагатай байгаа эрдэс бодисын агуулмж өндөртэй гэдэг утгаар нь ерөнхийдөө сонгож авсан байна. Жишээлбэл кальци, магний нөхдөг. А энэ цэвэршүүлэгчийг гэртээ авч тавьснаар ерөнхийдөө бас цаг заванд бас аягүй их хэмнэлттэй. Өглөө би чи яараад босдог хүн крантаасаа цэвэр усаа гоожлоо ууж чинь те. Ороо ирээд бас их дэлгүүр хаалттай ч байдаг юм уу. Тэр үед ерөнхийдөө гэрээсээ бас ингээд цэвэр усаа аваад хэрэглэж болж байна. А үүнээс гадна бас ер нь ингээ хараад байхад бол дотор эрхтнүүдэд аягүй сайн нөлөөтэй байна. Магадгүй бас эрүүлжүүлж байгаа юм болов уу гэж бодож байна. А тэгээд нэг мэдрэгдсэн зүйл нь юу вэ гэхлээр ажлын ачаал даах чадвар бас аягүй өндөр байна. Жишээлбэл ингээ өдрийн 8 цагаар ажиллахад бас сүүлийн цагаар бас аягүй их ядардаг. Одоо бол энэ цэвэршүүлэгчээр шүүсэн ус ингээд хэрэглээд хэрэглээнд ингээ байгаад тахад нэг тийм ядарна гэсэн асуудал ерөнхийдөө байхгүй байгаа. Гэр бүл ч гэсэн ороод ирэхэд аягүй их мэдрэгдэж байна л та. Хүн болгон их гоё эрүүл цоглог те. Бас гэр бүлдээ их гоё халуун дулаан уур амьсгал бас бүрдүүлж өгч байна. Ер нь бол тоочод байвал зөндөө л юм. Та бүхэн илүү цэвэр, эрдсээр баялаг ус хэрэглэхийг хүсвэл Брита ус цэвэршүүлэгчийг сонгоорой.